Таван Богд Групп-ийн бизнесийн гараа Японы Fuji Film Corporation-ийн гэрэл зураг боловсруулах лабораториор эхэлж байна. Алхам алхмаар өөдөө тэмүүлсэн Таван Богд Групп-ийн охин компаниуд өнөөдөр 11,000 гаруй ажилтантайгаар үйлдвэрлэл, аялал жуулчлал, банк санхүү, нийтийн хоол үйлчилгээ, худалдаа үйлчилгээний салбарт манлайлж байна. Бид хэрэглэгчдийн хамгийн ихний сонголт нь үйлч. Төсөөллөөсөн давсан үйлчилгээг тогтмол үзүүлж, үнэнч сонголт нь байхын төлөө хичээн ажиллаж байна. Таван Богд Групп хамтран ажиллаж байгууллагуудынхаа хамгийн түрүүнд хамтарч ажиллахыг хүсдэг бизнесийн ёс зүйтэй нийгмийн хариуцлагатай компани гэж чаддаг. Группийн ажилтнууд зах зээл дүрстгүүд цалин орлоготой, хөгжин дэвшиг сурч боловсрох нөхцлөөр хангагдсан карьер ахих боломжтой орчинд тогтвор сүршилтэй ажиллаж байна. Таван Богд Групп-ийн охин компаниуд Монгол Улсын Засгийн газар болон Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхим хамтран зохион байгуулдаг Монгол Улсын топ 100 аж ахуй нэгжээр тогтмол шалгардаг амжилттай. Бид зөвхөн 2021 оны эхний гагас жилийн байдлаар ирэхэд 20,000 төрийн албан хүчний 6 сарын цалинтай дүүцэх төгрөгийн татврыг Монгол Улстай төлжээ. Мөн сүүлийн 1 жил гаруй хугацаанд нийт 3.6 тэрбум орчим төгрөгийг нийгмийн харилцагчийн ажлын хүрээнд зарцуулсан байна. Таван Богд Групп Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 5% дангаар бүрдүүлдэг үндэсний хэмжээний групп юм. Үйлдвэрлэл, дэлхийн түүхийн олорын 50% дангаар хангадаг 19 хотод 24 франчайз дэлгүүртэй онлайн худалдааны 7 хил дээрх 7 вебсайт 3 платформоор дамжуулан Аз, Америк, Европ төвдөд бүтээгдэхүүнээ хүргэдэг дэлхийд танигдсан Монгол брэнд үлээ. Таван Богд Пропертий орчин үеийн барилгын хөгжлийн шин өнгө төрх болох Монголын хамгийн анхны 6 талт барилга гэрлүү хотгоныг сүндэрлүүлж байна. Улаанбаатар гурил 1 хоногт 300 тонн буудай тээрэмдэн Монгол улсын стратегийн хүнс болох өрлийн зах зээлийн 35% бүрдүүлж байна. Улаанбаатар принт олон улсын чанар ISO 45001, ISO 9001 стандартын шаардлагын хангам сурагчийн дэвтэр үйлдвэрлэдэг өнгө твэвлийн цорын ганц компани. Монбиф эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлж, хөдөө аж ахуйн кластер системийг бүрдүүлж, зах зээлд чанартай, гарал үүсэл нь тодорхой шимтэй, зөөлөн, шүүслэг үхрийн мах нийлүүлж эхлэв. Нийтийн хоол үйлчилгээ Таван Богд Фудс, KFC Монгол улсад нэвтрсэн хамгийн анхны франчайз эрхтэй олон улсын сүлжээ бизнес болох KFC брэндүүдгөө 14 салбараараа дамжуулан дэлхийн чанар стандартыг хангасан амтд шарсан дахиагаар үйлчилж байна. Түүнчлэн машинаас буудаггүй drive-thru үйлчилгээгч зах зээлд анх нэвтрүүлсэн билээ. Таван Богд Фудс пицца, пицца хат. Монгол улс дахь анхны олон улсын пиццаны сүлжээ. Пицца хат брэнд өдгөө 18 салбартай. Бүргэлтийн хоолны захиалгын цогц системийг Монгол улсад анх нэвтрүүлсэн юм. Mongolian Grill Hotpot Restaurant Улаанбаатарын хамгийн том халуун тогооны ресторан болох MG Hotpot Restaurant нь Монгол үндэсний өвөлмжлөлт үрмэц амтыг мэдрүүлэх халуун шил, Монгол хоол, бүх төрлийн уух зүйлсээр мэрэгжсэн баг хамт олонтойгоор үйлчилж байна. Халуун шил дулаан мэдрэмж. Таван Богд Вашеку Нагоми Японы үндэсний хоолны соёлыг Монголын зах зээлд түгээх зорилготой Нагоми ресторан хотын Аз зэрэглийн бүсэд 2 салбартаагаар үйлчилгээ үзүүлдэг. Мон Мираж ресторан нь бүх төрлийн хүлийн авалтад зохион байгуулан ажиллаж байна. Будалдаа үйлчилгээ. Таван Богд. Toyota брендийн автомашиныг аль байсны эрхтэйгээр 8600 гаруйг борлуулж 150,000 гаруй автомашин засвар үйлчилгээг үзүүлээд байна. Мон Bridgestone, 3M, OZ Racing брендүүдийг зах зээлд нэвтрүүлээ. Таван Богд Motors, Geely. Чанар стандарт батлагдсан байдлаараа шалгарсан дэлхийн шилдэг автомашины брэндүүдийг эзэмшигч Geely Holding Group-ийн Geely автомашины албан ёсны дистрибьютор Таван Богд Motors компани. Geely автомашин нь Английн Volvo автомашины идэнг мотороор тоноглогдсон, хасах 40 градуст туршигдсан, загварлаг төдийгүй, баталгаатай байдал, бартаа зам дэсвэртэй зэрэг олон дав талуудтай бөгөөд 18 жилийн туршлагатай баталгаатай засвар үйлчилгээг санал болгож байна. Таван Богд International Олон улсад хэдийнэ танигдсан Danone, Kinder, Raffaello, Hardee's, McVitie's, Olena, Mommy Poco, Sophie, Colgate, Johnson's зэрэг хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан 800 гаруй нэр төрлийн брэнд бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлж байна. L'Occitane Франц улсын дэлхийд алдартай гол сайхны брэнд L'Occitane брэндийн албан ёсны дистрибьютор болж 3 салбар дэлгүүртэй ажиллаж байна. Godiva Дэлхийн 100 гаруй орондоо салбартай тансаг зэрэглийн Godiva брендийг албан ёсны эрхтэйгээр нээж
бэлэг, өв уламжлалыг шингэн гар аргаар хийсэн тансаг зэрэглийн шоколадыг монголчуудаа хүргэж байна. Таван Богд Solutions. Олон улсад алдартай програм хангамж, төхөөрөмжүүдийг албаясны эрхтгэр зах зээлд нийлүүлдэг. Монгол улсын 21 аймаг 108 сумд 1200 гаруй ATM төхөөрөмж, 4500 гаруй хяналтын камер нийлүүлж, технологийн шийдлийг бизнес бүрт өрөөтэй ажиллаж байна. Smart Electronics, Funai, Sharp, Samsung, LG, Electrolux, Das Tebel, Wax зэрэг дэлхийн брэндүүдийн 200 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж, Монголын тоосрогч шал арчилгааны зах зээлийн 40 гаруй хувийг дангаар хангаж байна. За Майн Сервисис. Монгол улсын уулуурхай салбарт Японы улсын Хитачи брэндийн тоног төхөөрөмжийг нийлүүлдэг ба Монгол улсын уулуурхан экскаваторын зах зээлийн 65%, автосамсвалын зах зээлийн 18% дангаар хангаж байна. Айлс жуулчлал. Кемписки хаан палас. Дэлхийд 124 жилийн түүхтэй Кемписки зочид буудлын сүлжээ. Монгол улсад үйл ажиллагаа явуулж буй Европын дээд зэрэглийн цорын ганц зочид буудал юм. Үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжийг 98%-аас буулгалгүйгээр ямагт чанартай үйлчилгээг үзүүлж байна. Airlink Mongolia. Олон улсын 250 гаруй авиакомпани 1000 гаруй чиглэлд дийз борлуулж жилд 70,000 орчим зорчигчдод үйлчилдэг Монгол улсын топ 3 агентийн нэг билээ. Жуулчин. Монголын аялал жуулчлалын ууган компани Жуулчин нь 30 гаруй орны 150 гаруй байгууллагатай хамтран олон улсын стандартын дагуу баталгаад үйлчилгээг гадаад болон дотоодын иргэдэд үзүүлж байна. Галерей Улаанбаатар. Нодор хувцсны дэлхийн хамгийн том дэлгүүр. Худалдаа үйлчилгээний төвийг нийслэл хотынхон зүрхэн хэсэгт цөндөрлүүлж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн 14 брэндийн бүтээгдэхүүн үйлчилгээг жилд гадаад дотоодын 1.5 сая хүнд хүргэж байна. Галерей Сүвнэр дэлгүүр. Галерей Улаанбаатар төвд байрлах Галерей Сүвнэр стор нь үндэсний жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч 350 гаруй харилцагчийнхан 6500 гаруй нэр төрлийн 24,000 гаруй бүтээгдэхүүнийг нэг дор төвлөрүүлэн ажиллаж байна. Банк санхүү. Хаан банк. Монгол улсын өнцөг бүлэн бүрт байрлах 547 салбар нэгжээр дамжуулан 2.6 сая гаруй харилцагч иргэн 1500 орчим байгууллагад үйлчилж салбартаа тэргүүлж байна. Таван Богд Капитал. Дэвшилтэт технологид суурилсан брокер, андрайтер, зөвлөгийн үйлчилгээг мэрэгжлийн өндөр ёсоор тун үр чадвараар хүргэж эхлэв. Таван Богд Финанс. Харилцагч нэг бүрийнхэн хэрэгцээнд нийцсэн санхүүгийн үйлчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд дэвшилтэт технологи ашиглан үзүүлж байна. Бид хүн бүрийн эхний бүгд үнэнч сонголтын байхын төлөө өдөр бүр байдаг чадлаараа хичээн ажиллах болно. Таван Богд Групп.